皆さんこんにちは。じゃあ今日の復習の授業を始めましょう。じゃあ次の通り宿題をしますので、ちゃんと先生の説明もちゃんと聞いてください。За багш нар давтлах хичээлээ явуулъя. За тэгээд давтлах хичээлтэй хамааралтай одоо гэртээ бие даагаад мөн даалгавраа хийж байгаа хүмүүсд багшийн тайлбарыг сайн сонсоорой. За дараагийн өгнүүдийг зөв байрлалд оруулах юм байна. 1 2 дугаар групптэй хаана энэ эдгээр өгнүүдийг орох вэ гэдгийг та бүхэн маань 1 2 3 дугаар групптэй байрлуулан бичнэ. За тэгэхээр эдгээр өгнүүдийг хараарай. Таберу, мацу, куру, сүрү, кику, миру, асобу, ау, мацу, ханасу. За таберу гэж юу вэ? Идэх, мацу хүлээх, күрү ирэх, сүрү хийх, кику сонсох, мирү үзэх, асобу тоглох, ау уулзах, мацу хүлээх. За энэ мацу 2 орсон байна. За энэ үгийг мөн за моцу нэг нь моцу гэдгээр барих гэдгээр барьчаа авчир хүүхдүүдээ. За ханаас ярих гэдэж байгаа. За 1-р группийн үйл өгнүүд маань төгсгөл нь ямар байдаг вүлээ? 2-р группийн төгсгөл нь ямар байдаг вүлээ? 3-р групп маань ямар 2 үгээс бүрддэг вүлээ гэдгээ сайн санаад эдгээр үгүүдийг 3 групптэй хувааарай. За тэгэхээр 1-р нь гэж байгаа та бүхэн дараах үгнүүдээ 1 2 3 дугаар групптэй хуваарлан тэмдэглээрэй. За 2-р ажил. За энэ нөхцлүүд гаргаад тавьсан байж байгаа. За тэгээд зургуудаа давхар бас хараарай. Найзтайгаа уулзах, суух, зурагт үзэх, япон хэлээр ярих. За юу гэжсэн? За найзтайгаа бас ярих байж болно тийм ээ. За тэгээд дугуй унах. За эдгээр үгнүүдээ та бүхэн зураг ажиглаад өгүүлбэр бичнэ. За нийт 6 өгүүлбэр бичгэн байна. За өгүүлбэрээ 2 дугаар ажил гэж хагаад зураг хараад өгүүлбэрээ тэмдэглэх юм. За дараагийн мэдэж байх ёстой нөхцөл гэж байж байгаа. За эдгээр нөхцлүүдийг та бүхэн маань дэвтэр дээр мөн тэмдэглээд за холбох юм байна. За энэ юу гэж байна? Ямар нөхцөл гэдэг вүлээ? О Д Э Ва Ни До гэдэг. За хараарай. О гэдэг маань заахын диалгал байж байгаа тийм үү? Д гэдэг маань үйлдэхийн ар нөхцөл маань байж байна. Э гэдэг маань чиглэхийн руу байж байгаа тийм ээ. За Ва гэдэг маань за бол гэж нэрлэхийн диалгал гэж явуулдаг тийм ээ. Ни гэдэг маань үг хуршийн дэдэ. За энэ доо болоод явцсан байх шүү. Тоо шүүгдүүдээ. Тоо гэдэг маань хамтрахын тайтоо гэсэн үг шүү. За цааш нь. За тухайн үг нь хэдвэр группийн үг вэ гэдгийг тодорхойлохоо гэдэг чинь. За энэ эдгээр үгнүүдээ бас хараарай хүүхдүүдээ. Ику, миру, сүрү. За эдгээр группийн үйл өгнүүд байна. Энийг мод эхлээд ажиглаарай. За тэгээд энэ хүснэгтэйгээ дэвтэр дээрээ яг тэмдэглэж аваад дараах үгнүүдээ хувирсан байдлаар нь цээжлэнэ. Ику, икимас, икимасен, икимашта, икимасен дэшта, икимашо. За дээр нь орчуулсан байж байгаа. Энийхээ дагуу та бүхэн маань эдгээр 3 үгээ аль групп болох урд нь тэмдэглээд энд нь тэдгээр группаа тэмдэглэлээ. Тэмдэглэснээ дэвтэр дээрээ бичээд цээжлэх. За дараагийнх нь болохоор зэрэг. За одоо энэ бол бидний цээжилсэн байх ёстой үйл өгнүүд байгаа шүү. Ику, каку, ханасу, йому, хайру, таберу, миру, ному, каэру, бенкио сүрү, окиру, сүрү, куру, арау, мигаку, нэру, сожи сүрү, цукуру, кику, аруку. За эдгээр 20 үг байгаа. Эдгээр 20 үгээ мөн та бүхний дэвтэр дээр байгаа боловч тусан тэмдэглэж аваад за хэр сайн цээжилсэн байна уу гэдгийг өөрийгөө мөн нягтлаарай хүүхдүүдээ.
За тэгээд дараах эхийг хараарай. Сеншу но кото. За энэ эхээ мөн тэмдэглэж авна. Сеншу гетсуyobi кара доyobi made теннис буの練習がありました。日曜日はありませんでした。日曜日の朝、お母さんと自転車でコンビニへ行きました。うちからコンビニまで7分です。コンビニでアイスとチョコレートを買いました。そして公園でアイスを食べました。За эдгээр үгүүдээс цөөхөн эдэн шинэ үг гарч ирсэн байгаа. За өнгөрсөн 7 хоногийн явдал гэж байгаа. За эдгээр энэ ихээ та бүхэн мөн орчуулж бичнэ. За орчуулад энэ орчуулахад эдгээр үгнүүдээс хараарай. Сеншу өнгөрсөн 7 хоног. Теннис бу. За манайхаар теннисийн секц. Реншу дасгал сургууль бэлтгэл. Жиденша. За дугуй. За карамаде гэдэг маань болохоор аас хүртэл орчуулагддаг тийм ээ. За эдгээр үгнүүдийг ашиглаад дээрх ихээ дахин тэмдэглээ дахиад хараад уншия. Сеншу гетсуyobi кара доyobi made теннис буの練習がありました。За одоо ойлгосон байх өгүүлбэрээ. 日曜日はありませんでした。日曜日の朝お母さんと自転車でコンビニへ行きました。コンビニгэж юу вэ хүүхдүүд? Бидний өөртөө тус одоо манайхаар сею гэдэг өөртөө үйлчлэх 24 цагийн дэлгүүр. За тэрийг хэлж байгаа. コンビニへ行きました。うちからコンビニまで7分です。コンビニでアイスとチョコレートを買いました。買いましたгэж юу вэ? Худалдаж авсан гэсэн үг тийм үү? Заそして公園でアイスを食べました。За ерөөхдөө ихийн санааг ойлгосон гэж бодож байна. За одоогоо л ажиллах юм маань та бүхэн маань яах нь дараах 3 асуултанд хариулж үчгэн байна. За тэгэхээр асуултаа сайн уншаарай. Танака-кун ва ицу теннисをしましたか? Хизээ теннисээр хичээсэн бэ? Танака-кун ваコンビニまでなんで行きましたか? Явсан бэ гэдэг чинь тийм ээ. Юугаар явсан гэж асууж байна тийм ээ. За 3 дугаарх нь Танака-кун ва нани о каимашта ka? За энэ дээр энэ каимашта ka гэж асууж байгаа шүү. Нани о каимашта ka? За Танака-кун юу худалдаж авсан бэ гэж асууж байгаа шүү. За энэ дээр анхаарал. За тэгээ эдгээр 3 асуултанд хариулах нь өгдөө. За юуны амралтын даалгаврыг ойлгосон гэж бодож байна. За эдгээр дээрх нэг үрчилсэн дасгалуудаа давтаж хийгээд ихээ уншаад за дэхийнхаа дагуу ихээ бас орчуулж шүү өгдөө. Тэгээд асуултанд хариулж үчгнэ. За これで今日の宿題は今日の復習が終わります. За баярлалаа хүүхдүүд. Амжилт хүсье.